үндсэн үеийн цэцгийн хоёр гишүүний бүрийн эрх дуусгуур болжээ. Оронд нь хуульч зохтой солонгоо нарыг нэр дэвшүүлсэн байна. За цэцгийн гишүүнд нэр дэвшигчд өнөөдөр хууль зүйн байнгороноос дэмжлэг хүлээж эхний босоо давлаа. Үндсэн үеийн цэцгийн 9 гишүүний 3-ыг нь эх хурл, 3-ыг нь ерөнхийлөгч, 3-ыг нь улсын дээд шүүхээс нэр дэвшүүлж 6 жилийн хугацаатаагаар эх хурлаас томилдог. Улсын дээд шүүхээс нэр дэвшиж томилогдсон 2 гишүүний бүрэн эрх 11-р сард дууссан байна. Тиймээс оронд нь Монгол Улсын Их Сургуулийн хууль зүйн сургуулийн цохил солонго гадны ерхий газрын дэд дарга цогтой нарыг нэр дэвшүүлжээ. Нэр дэвшигчдийг 12-р сард улсын дээд шүүхийн бүх шүүгчдийн хурлаар хэлцэж тодруулжээ. 6 хүн нэр дэвшснээс 1 нэрээ татаж 5 нь өрсөлдөн дээрх 2 эрхэм томжуулдсан гэдгийг улсын дээд шүүхийн дарга зориг их хурл танилцууллаа. Нэр дэвшиж байгаа 2 хүн хоёулаа хууль зүйн ухааны доктор цолтой, нэг нь үндсэн хуулийн, нэг нь захиргааны эрх зүгээр цол хамгаалан мэрэгшжээ. Хэрвээ цэцгийн гишүүнээр томилогдвол гадны ерхий газрын дэд дарга алтан тушаалаа өгнө. Энэ талаар удирдахдаа мэдгдсэн гэдгээ нэр дэвшигч цогтой хэлсэн, за мөн ерхийлэгчийн дэвшүүлсэн ухаалаг төрлөө шилжсэн арцыг баяртай хүлээн авснаа мэдгдлээ. Гишүүн Батсандаг нэр дэвшигчтэйс энэ талаар асуусан юм. Үндсэн хуулийн цэц асуудалд улсын өнцгөөс ханддаг, нэг асуудлаар өөр өөр шийдвэр гаргадаг, улсын хурлын шийдвэрийг эсэргүүцдэг үүрэгтэй байгууллага шиг л ажилладаг гэсэн шүүмжлэлийг гишүүд хэлсэн. За тухайлбал нийгмийн дадлагын сантай холбоотойгоор үндсэн хуулийн цэц хоёр өөр шийдвэр гаргасны гишүүн эрдэнэ асуудал зовтой хэллээ. Хэрвээ цэцгийн гишүүнээр томилогдвол хуулиа дээдлж аль чадхгүй гэдгийг тэрээр нэр дэвшигчтэйс тодруулсан юм. Яг өдөр шөнө хоёр шийдвэр гаргасан байхгүй юу? 2002 онд болохоор энэ бол төр энэ мөнгийг президентаа нэгтгэж болно гэж гаргачаад 2011 онд болохгүйгээ гаргацсан. Энэ бол зүгээр сонгодог нэг жишээ л дээ. Гэх мэт юм ерөндөө альва асуудал дээр манай үндсүүдийн цэцгийнхэн болжлог бол ер нь жоохон сөрөг дүгнэлт гаргачих гад байд юм аа. Тэгэхээр өнөөдөр Монгол Улсын одоо хууль шүүх одоо юу гэдэг нь хяналтын байгууллага дотор хамгийн одоо өндөр эрх мэдлийг хэрэгжүүлж байгаа хяналтыг хэрэгжүүлж байгаа байгууллагууд нь үндсүүдийн цэц гэж ойлгодог. Үндсэн хуулийн одоо асуудал үндсэн хуулийг одоо зөрчүүлэхгүй байх тал дээр үндсүүдийн манаач юу гүйцэтгэх вэ гэж ойлгодог. Тэгэхээр энд улс төрч хандлага их гардаг. Тэгэхээр тоорын хувьд одоо үндсүүдийн цэцгийн гишүүн болоод очлоо гэхэд одоо яг л нөгөө нэг үндсүүдийн цэцгийн одоо байгаа бүрэлдэхүүнд ч юм уу хамаардаг юм олонхоо дагаад нөлөөлд нь ороод ингээд одоо үндсэн хуульд нийцсэн нийцээгүй одоо шийдвэрүүд төр олонхоо дагаад явах уу бие даасан байж чадахгүй гэж би асуух гэсэн. Үндсэн хуулийн хаан заалт зүйл заалтыг л сахин биелүүлэхэд анхаарч ажиллана. Тэгж одоо бусдыг дагсан бие даасан хараат бас байдал руу гэхдээсэн тийм юм бол гарахгүй л гэж бодож байна. Хэрвээ цэцгийн гишүүн болоод очивол үндсэн хуулийн цэцүүдэг болвол одоо оноос нэр нь энэ бол үндсэн хуулийн шүүх гэж би одоо ойлгож авсан юм байна. Тэгэхээр мэдээж хэрэг одоо шүүхэд одоо гол байхтай барих хэрэглэх зүйл бол хууль байх ёстой. А бидний одоо байж хэрэглэх шийдвэр гарах юм бол үндсэн хууль. Тэгэхээр чимд багш маань үндсэн хуулийн цэцгийн дээр одоо хөх тэнгэргийн сод багш хэлсэн бол чимд багш маань үндсэн хууль байгаа гэж ярьдаг. Тэгэхээр энэ үндсэн хууль боёо улсынхаа гол хуулийг өвчл шийдвэрээ гаргаж явж ажиллана гэж ойлгож байгаа. Үзэл онлын юм уу хуулийн гаргалгаа гаргахаас илүү ерөөсөө улсын хурл гэдэг институцтэй энэ цэц гэдэг институц бол зөрчилдөж явах ёстой гэсэн ийм дайсуур бачдаг юм шиг байна. Одоо хамгийн эмгэлтэй нь бол сая улсын хурлын сонгуулийн хуулийг бид нар профессионал багтдаг холимог системээр энд чинь батлаад явуулсан. Тэгсэн чинь үндсэн хуулийн цэц аваад Монгол улсын үндсэн хуулийн дагуу бол холимог систем хэрэгж болохгүй зөвхөн параллел систем хэрэглэнэ гэдэг ийм үндсэн хуулийн шийдвэр гаргачихсан. А гэтэл манай заалт бол мажоритар байж болно, профессионал байж болно, холимог байж болно, параллел байж болно. Бүх хуулийн одоо сонгуулийн хуулийн бүх хэлбэрийг бид хэрэгжүүлж болохоор байгаа байхгүй үндсэн заалт маань. А гэтэл үндсэн хуулийн цэц бол шууд үндсэн хуулийг үг өрсөлдөж уншаад ийм систем хэрэгжүүлж болно. Өмнө нь бол зөвхөн мажоритараар явдаг болно гэдэг ийм тайлбар дандаа өгдөг байсан. Алтан бусар. Одоо хамгийн сүүлд бол параллел гэдэг. Энэ бол өөрөө манай Монгол улсын үндсэн хуулиар багтсан төрийн зохион байгуулалтыг бүтэц парламентын бүгд найрамдах улс. За ингээд дараа нь засгийн газрын гишүүн, улсын хурлын гишүүн байж болох болохгүй гэдэг ингээд ийм олон асуудлууд шүүд хөндөд тэнц шийдвэр гаргадаг байхгүй.
сонгуулийн хуультай холбоотой эцсийн дүгнэлтийг гишүүн оюун хорлоос шүмжилсэн гэхдээ хоёр нэгдэвчгийг дэмжиж гэдгээ хэллээ. Харин гишүүн зөндөөж ядсан битүүхэндээ улс төрчгүй байхыг шавнартаа заглаа. Цэцэд өмнө нь улсын шалгуураар хүн томилдог байсан их хурлын энэ асуудалд цэг тавина гэж улсын хурлын дарга их болт хэллээ. Ягаад тэгэхээр энэ их хурл байгуулагдсанаас хойш зөвхөн хуульчий гэхдээ зүгээр нэг хуульч биш нэр хүнд өхий олон нийтэд танигдсан олон 10 жилээр 20-30 жилээр ажиллаж голцоо эрдмийн ажил хийдэг ийм улсуудыг дэмжиж байгаа. Өнөөдөр энэ их хурл 3 дахь үндсэн хуулийн цэцэн гишүүнээ батлах гэж байна. Энэ их хурлын бодлогоор тэрийг гишүүдэд дэмжиж байгаа. Төрөн ганц зэрэг дээр гар өргөхдөө бас тэгж ярьсан. Энэ хоёр хүн бодвол ялгаагүй ганц зэргийн хэмжээний түүнээс илүү үндсэн хуулийн эрх зүйн мэдлэгтэй, цахиргааны эрх зүйн мэдлэгтэй улсууд байгаа. Тэгээд нэр дэвшүүлдэг байгууллагууд гэсэн энийг ойлгоод тийм хүмүүс дэвшүүлж ирж байгаад нь би бас талархаж байгаа. Цаашдаа ч гэсэн ерөнхийлөгчсөн мөн ажиллах энэ улсын хурлын бодлогыг дэмжих бах. Хэрвээ одоо хуульч биш хүн ороод ирэх юм бол доош нь даргаад явуулахаа манай гишүүд бас дэмжих байхаа гэж найдаж байгаа. Үндсүүдийн цэцэн дээр үндсэн хууль гэдэг ганцхан зүйл бий. Тийм болохоор цэцэд томилогдох хүмүүс мэрэгжлийн хувьд хамгийн сайн хувьч байх ёстой. Нэр дэвшиж байгаа хоёр хүн энэ шалгуурд нийцж байгаа хүмүүс гэдгийг гишүүн тэмүүлж хэлсэн. Хууль зүйн байнгын хороош нэр дэвшигчдийг дэмжиж нэгдсэн уралдаанд оруулахаар боллоо.